Алаг мэлхийн өрх тоглоомыг монголчууд энгийн болон хүндэтгэлийн өрг гэсэн хоёр үндсэн хэсгээр тоглодог. Энгийн өрг нь жирийн үед тоглоно. Хүндэтгэлийн өргийг цагаан сарын битүүний орой бурхан дахлаан засж битүүлж байхдаа алаг мэлхийн өржөө орхино. Маргааш өглөө нь буюу шиний нэгэнд золгосныхоо дараа тэр жилийнхээ хамгийн аз хэмрийг шинжиж алаг мэлхийг тоглодог. Энгийн өргөөсөө ялгаатай нь 108 шагаагаар тоглодог. Ерөнхийдөө 5 махуудын бэлэгдлийг агуулна. Нэгэн домогт өгүүлснээр эрт үед тооны ухаанд мэрэгсэн нэгэн залуухан сайд мэлхий агинж. Очтол мэлхий дээшэ харсан байж, шинчгэд гидсэн түмбийч хийгээр дүүрсэн. Амн амсгатай 4 сармундаа шороо атгсан, баруун сугнаасаа зүүн сугаар нэвт харуулсан байж. Залуу сайд мэлхийн ярсны хээг харахтаа алаг мэлхий гэдэг тоглоомыг анх зохиосон түүхтэй. Энэ нь цаг тооны бичгийн их үндэс болсон гэдэг. Монголчууд эрт дээр үеэс эхлэн хуучин жилийн өвлийн адаг сарын хамгийн сүүлчийн өдөр буюу битүүний үдэш хүүхэд багчуул томчуулын хамтаар алаг мэлхий өрөх хэмээх шагаа өрөх тоглоомоор наадан тоглож ирсэн уламжлалтай билээ. Энэ тоглоомоор хэдэн ч хүн тоглох боломжтой бөгөөд 92 шагааг мэлхийний бие болгон өрч наддаг. Алаг мэлхийг битүүний орой өрч орхиод шиний нэгний өглөө бүгдээрээ ээж автаа тоглоцоод за юу хөтөдөө. За одоо тэгвэл бүгдээрээ алаг мэлхийгээ өрж тоглоцгоё. За эхлээд нурууг өрдөг. Нурууг өрхтөө хааш хаашаа 6 шагаагаар үйлж өрдөг. За өрөөрэй. За одоо бүгдээрээ нуруугаа өрсөн. Одоо алаг мэлхийнхээ юуг өрхөө? Шилбийг өрнө. За шилб хэдэн шаханаас бүрдэх вэ? 4 шаханаас бүрдэнэ. Их сайн байна. Одоо юугаар өрхөө хөөхтөдөө? 5 хагаа тийм ээ. За. 1 тавханд 5 шагаа. За одоо бүгдээрээ хүзүүгээ өрцгөө. Хүзүүнд 6 шагаа орно. За баг болсон. Одоо сүүл толгоогоо. Шагаа байршуулаарай. Сүүл толгоогоо. За. Болсон. Одоо нүд чих. Одоо нуруун дээр юу байрлуулах хөөхтөдөө? Зүрх. За, зүрх. Өөр. Бөөр. Давсаг. За, тод өнгийн шагаагаар байршуулаарай. Тод өнгийн чамч юм бэл. За, алаг мэлхийг харвсан сумаа бүгдээрээ байршуулъя. За, энийг юу гэж нэрлэдэг вэ? Мод. Төмөр. За. Сумны үзүүр хэсгийг юу гэж нэрлэдэг вэ? Үзүүр хэсгийг юу гэж нэрлэдэг вэ? Төмөр. Төмөр. Сайн байна. Одоо шилб тус бүр дээрээ нэг нэг шагаа байршуулъя. За, болсон. За, үүнийг окторгүй өөр салх шороо гэж нэрлэдэг. За, одоо бүгдээрээ алаг мэлхийгээ өрчлөө. Алаг мэлхийг хэзээ өрдөглөө? Битүүний орой өрөө тавьдаг тийм ээ? За, их сайн байна. 12 жилийн тооллоор учран ирж үе жилтэй, ижил жилтэй хүн буюу эвэл жилтэй хүн эхэлж шоо хайж тоглодог. Зарим нутагт баг залуугасаа ч эхэлж тоглодог ёс байдаг. Алаг мэлхийг тоглохдоо ивэлжилтэй хүнээс эхлэн нар зүв тойрон суусан дарааллаар шоо хайч тоглодог. Нэг нөх буувал алаг мэлхийн 4 сармун дээр нэг нэгээр нь тавьсан шороо, огторгүй, уул салих гэгдэх шагааны аль нэгийг эсвэл зүрх ба давсагны аль нэгийг. Хоёр нөхөр буувал нүд, чих, бөөр зэрэг хос эрхтний аль нэгийг. Гурван нөх буувал толгой ба сүүлний аль нэгийг. Эсвэл төмөр хэмээ нэрлэгдсэн шагааг. 4 нүхээр буувал 4 шилбний аль нэгийг. 5 нүх буувал 4 сарвууны аль нэг. Эсвэл мод хэмээгдсэн шагааг. 6 нүх буувал хүзүү буюу нурууны аль нэгийг тус тус авч тоглодог ажээ. Хэрвээ шооны нүх аваад дуусчихсан зүйлийн тоогоор буувал тэр тоотой шагааг буцааж өрнө. Энэ мэтээр тоглосоор өрсөн шагааг авч дуусхад хин олныг авсан нь хождог. Алаг мэлхийн өрх тоглоомд тодсон хүний тухайн жилд аз хэмжээтэй байна гэж бэлгшээдэг.
Монгол шагаан наадгаан хүүхдийг дэг журам суралцуулж, нүдний харааг сайжруулан ажигч гэрхэ болгодог сайн талтай. Тоглох явцдаа хүүхдүүд анхаарлаа төвлөрүүлэн, төвчээртэй байх, хамтдаа тоглох, зорьсондоо хүрэх зэрэг олон сайхан чадваруудыг эзэмшдэг байна. Цагаан сарын энэ өдрүүдэд Монгол ёс заншлаа дээдлэн өрх гэртээ халуун ам бүлээрээ уламжлалт тоглоом наадгаараа тоглоцгоё. Айлчлан ирж би 17-р жарны цагаахчин өхөрл жилдээ эдгээрээ их амгалан төрлөөрөө дүшин амгалан байх болтугай.